Энэ бол энэ хилцэж байгаа хуйлууд их чухал чухал хуйлууд байгаа юм да. Тэгээ хууль зүйн байнгын ороо их сайн анхаарал тавьсан гэдэгт би итгэж байна. Санал ширээтэй холбоотой хуйлуудад бол их сайн анхаарал тавьдаг ороо шүү. Маш сайн анхаарал тавьдаг одоо бүгдөө дуугардаг. Тэгээ одоо ийм чухал одоо яг хуйлууд дээр одоо зарчмын дөрөвт санал гараагүй гэдэгт нь бас би харамсаж байна шүү. За энэ патенттай холбоотой асуудал дээр энэ хохирол болон үнэлгээний талын их дутуу орхитуулсан юм шиг хуулийг уншаад үзэхлээр хараад байгаа юм аа. Үнэлгээ ялангуяа үнэлгээний асуудал. Энэ батэж эзэмшигч өөрөө энэ одоо энэ өөрийнхөө зүйлийг үнэлүүлэх талаар энэ хууль дээр ямар нэгэн дэмжлэг ерөөс харагдахгүй байна. Энэ нөгөө оюуны өмчийн тухай хуулийн дээр л энэ үнэлгээний талаар ганц өгүүлбэр байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энд ямар хохирол үүсэх вэ гэхэлэр патентийг одоо буруугаар ашиглацсан гэдэг юм уу, тэр батэд эзэмшигчтэй тохирол учруулсан тохиолдолд тэр хүмүүний хохирлыг яаж барагдуулах вэ гэдэг талаар үнэлгээ байхгүй учраас тэр батэнтэй барьцаалах юм уу, батэнтэй үнэлүүлэх асуудлаар одоо эн чин бүр энэ 2 минутанд ганцхан асуудал ярьж болоод байна л та. Тэрнээс гадна батэнтийг тэр эзэмшиж байгаа хүн тэр төрийн байгууллага батэнтийг авчаад нийтэд 30 хоногийн дотор зарлах юм байна лээ. Бүх нууц нь гэсэн үг. Тэр тохиолдолд яаж хамгаалах вэ гэдэг талаас нь бас учир дутагдaltaа байна лээ. Энийг эсвэл одоо хууль гарсны дараа журам гаргаж ч юм уу нэлээд тэрм хамгаалж өгөхгүй бол хууль санаачлал энийг анхаараа гэдгийг би бас сануулж хэлье. Тэгэхгүй бол энэ үнэлгээний асуудал нэгдүгээр суул байлаа шүү. Хоёрдугаар патентийн эзэмшигчийн тэр нийт зарласан 30 хоногийн дотор яаж хамгаалах вэ гэдэг талаас нь. Тэгэхгүй бол наад чинь бүх санаа нь одоо 30 хоногийн дотор нийт хууль зүйн байгаан дор санддаг юм байна. Эцсийн хэлцүүлэг дээр санал их шахахгүй л дээ. За гişүүд асуулт асууж хариулт авчлаа. Аа. За бямцдаг шүү. За санддаг юм байна. Хууль зүйн байгаан. Энэ патентын тухай хууль, зохиогч эрхийн тухай хууль, барааны тэмдэгтийн тухай хууль гэдэг нь хуулиудыг 2019 онд засгийн газар хэлэлцээд Нямдар сайдын үед. За тэгээд дараад нь Нямбаатар сайд бас дахиж нэгтлээд орж ирсэн. Үүний өмнө соёны өмч эрхийн тухай хууль бид баталсан. А тэгээд энэ хуультай уялдаж энэ 3 багц хууль орж ирж байгаа. Манай хууль зүйн байнгын орон дээр улсын хурлын гишүүн мөнгө цэцгээр ахлуус ажлын хэсэг гарч ажилласан. За хууль зүйн дотоод хэргийн яам, за оюуны өмчийн одоо газар агентлаг, холбогд халбан тушаалт бас нэлээд сайн суусан. Тэгээд ажлын хэсэг нь нэлээд сайн ажилласан гэж үзэж байгаа. Амьдрал одоо хууль бол амьдрал дээр бас нэлээд өргөж өгөх баха. Олон жил бас хууль нь яригдахгүй байсан. Энэ одоо харилцаанд зохицуулагдахгүй орхигдсан асуудлыг нэлээд сайн зохицуулсан хууль болсон ба. Хоёр засгийн газар дамжаад их хурл өргөн баригдаж одоо ингээ хилцэгдэж батлагдж байгаа хуулиа. Тэгэхээр ажлын хэсэг гарч ажилласан. А нэлээд сайн одоо шимба ажилласан гэж ойлгож байгаа. Баярлалаа.